За өнөөдрийн хичээл маань харилцах чадвар. Энэ харилцааны одоо яг дүрмүүдийг харилцах чадвар гэдэг нь өөрөө юу юм бэ? За эхлээд харилцаа гэдэг дээр тогтоод ярья. Харилцаа гэдэг маань одоо нэг хүнээс нөгөө хүнд мэдээлэл дамжуулах, бодол санаагаа хуваалцах тийм ээ. Мэдрэмжийг үгэн болон үгэн бус хэлбэрээр илэрхийлж байгаа, өөрийнхөө ярих гэж байгаа юмд одоо бусдад дамжуулж байгаа, түүний хүлээн авагч нь ямар нэгэн байдлаар хариу үйлдэл үзүүлж байгаа энэ хоёр талт үйлдэлийг одоо харилцаа гэж ярьж байна. Тэгээ харилцаанд болохоор хоёроос доош хүмүүс оролцсон. Хүн өөрийн бодол санаа, хандлага эсвэл мэдрэмжийг одоо бусдаа хуваалцаж байгаа тохиолдол бүр нь харилцаа юм а гэж тодорхойлсон байна. Тухайлбал гэрийнхэнтэйгээ ярилцах, найз нартаа сонсох зүйлээ ярих тийм ээ. Багш ажилтны хооронд одоо харилцаж, ажил хөдөлмөр одоо зорилгоо ярих, асуудлаа хилцэх, тэр зорилготой хүрэх арга замуудыг хилцэх гих мэт нь одоо харилцааны үндсэн дээр явагдаж байгаа жишээ юм а. Харилцах чадвар гэдэг нь одоо бусад хүнийг ойлгох, өөрийгөө бусдад ойлгуулах хэрэгтэй чадварын нэг гэж тодорхойлж байна. Үүнд зөвхөн ярих сонсох биш, үүнээс гадна үгэн бус харилцааны чадвар болох хүний одоо нүүрний хувирал, дууны өнг, аяс, гарын хөдөлгөөн, дохой занга гих мэт одоо харилцааны төрлүүдийг оруулж болно. За, харилцах чадвар эзэмших нь яагаад чухал вэ? Таны амьдралд одоо харилцах чадвар эзэмших нь яагаад чухал вэ гэвэл харилцах чадвар эзэмших нь амьдралын одоо олон асуудалд эерэгээр нөлөөлдөг. Харилцах чадвар эзэмшсэн хүн нь одоо санаа бодол, мэдрэмжээ маш тодорхой ойлгомжтой товчхон бусдад илэрхийлдэг ийм чадварыг эзэмшүүлдэг юм байна. Тэгээ мөн альваа зүйлийг буруу зөрүү ярихгүй, худал үнэн мэдээлэл тараахгүй, бусдад одоо тийм цуурхал маягийн одоо тийм мэдээллийг дамжуулахгүй гэдгийг ойлгох бас юм чухал үр нөлөөтэй. Харилцах чадвар муутай хүмүүс гэртээ болон ажил дээрээ хамт олондоо тийм ээ олон асуудалтай тулгардаг, хүндрэлтэй тулгардаг, эцэст нь ганцаардаж өөрийгөө голдог, өөрийгөө ойлгохгүй тэгээд бусдад буруугаа тогтдог, тэдэнд гомддог ийм асуудал одоо гардаг гэний асуудал үүсдэг. За харилцаа нь өдөр тутам тасралтгүй явагддаг учраас түүний хүмүүс ихэвчлэн одоо онцгойлон анхаарч авч үздэггүй бөгөөд магадгүй харилцааны муу зуршлаасаа болж амьдралд нь одоо янз бүрийн асуудал үүсэх. Тэрийгэ зас залруулахгүй яваад байвал тухайн асуудал нь хүндрээд байна гэдгийг ойлгохгүй ийм асуудлууд байна. Тэгэхээр хүмүүс одоо бусдаа харилцахдаа гаргадаг тэл алдаа дутагдлаа ихэвчлэн одоо олж харж чаддгүй, тэрийгэ засан залруулдаггүй учраас харилцааны бэрхшээл буюу одоо саад бэрхшээл учирч байна. Тэгэхээр харилцаа нь өдөр тутам таны одоо гэр бүл, хамт олон, нийгэмд тулгамдж одоо ингээд тулгамдж байнга одоо таны алхам тутам тулгардаг учраас харилцааныхаа эерэг аргуудыг эзэмших нь маш чухал. За харилцааны чадрыг эзэмших нь өөрөө дотроо бас ямар нэгэн мэдээллийг лавлаж, нягтлах шаардлагатай. Тэгэхээр та мэдээллийг дамжуулахдаа тэр мэдээлэл нь үнэн байна уу, тийм ээ? Бодит мэдээлэл байна уу гэдгийг нягтлах шаардлагатай. За, мэдээлэл илгээгчийн хэлж байгаа санааг хүлээн авч байгаа хүн нь зөв ойлгосон тохиолдолд хүмүүсийн одоо харилцан ойлголт чадвар нь нэмэгдэнэ. Гэтэл утга санаа нь бүр одоо тод илэрхгүй байгаа мэдээллийг өөрийнхаараа ойлгож тайлбарлах шаардлага нь одоо харилцааны үед илбэх тохиолдолд энэ нь болохоор харилцааны тийм үнэт байдлыг алдагдуулахад хүрч бие ойлгохгүй байх ийм үндсэн шалтгаан болдог гэжийг бас тодорхойлдог юм байна. За тэгэхээр харилцаа бол ингээд лавлаж нягтлсны үндсэн дээр бас цаашдаа амжилттай явна гэдгийг хэлмээр байна. Харилцаа нь өөрөө дотроо үгийн бус харилцаа, үгийн харилцаа, шууд харилцаа, дам харилцаа гэдэг ингээд тус тустай ялгаатай. За, үгийн бус харилцаа гэдэг маань тодорхой утга санааг илэрхийлэхийн тулд ашигладаг биеийн хөдөлгөөн, харц дуу хоолой, дохой зангаа үйлдэл хэлнэ. Үгийн бус харилцааны үед мэдээллийн утга санаа тухайн нөхцөлөөр шалтгаалж өөрөөр байдаг гэж тодорхойлжээ. За, идэвхгүй ба өөртөө итгэлгүй харилцаа. Идэвхгүй харилцаа гэдэг нь бусдад харилцаж байгаа хүн өөрийн мэдрэмжийг шууд тодорхой илэрхийлэхгүй байх харилцааны нэгэн хэлбэр юм аа. Идэвхгүй харилцагчд нь ихэнх тохиолдолд өөрийн хэрэгцээ хүсэл зорилгыг хамгаалж чаддгүй ба тэд өөртөө итгэлгүй харилцааны чадварыг одоо дутмаг үнэлдэг. Мөн тэд юу ч хүсэж байгаагаа илэрхийлж хэлхийн оронд бусад хүн өөрийнх нь санааг аяндаа тааж мэднэ, эсвэл асууна гэж боддог юм байна. Энэ бол хамгийн том алдаа. Энэ байдлаас үүдэлтэй сөрөг үр дагавар
бий болно. Тэгэхээр итгүүлгүй байх ийм одоо харилцаанаас зайлсхийх хэрэгтэй. За харилцааны дараагийн нэг төрөл нь болохоор төрөмгийн харилцаа гэж ярьж байна. Төрөмгийн харилцаа гэдэг нь хүчлэн дайрсан, бүдүүлэг одоо зан авир гаргасан, бусдыг үл хөндөтгсөн харилцааны хэлбэр юм аа. Төрөмгийн харилцагчдын одоо зарим нь зориуд санаатаагаар үйлдэлдэг бол зарим нь болохоор өөрийн сэтгэл хөдлөлийг хянаж одоо барь чадаагүй юм улмаас ийм харилцааг үүсгэдэг байна. Төрөмгийн харилцаа нь одоо бүхий хүмүүс харилцаа бүхий хүмүүс маань бусдад дарамт шахалт үзүүлдэг, бусдыг гутаан доромжилдог тийм ээ. Тэг өөрийнхөө хэрэгцээ хүслээ илэрхийлэх одоо итгэл чадваргүй улмаас ийм асуудалтай тулгарч байна. Өөрөөр хэлбэл одоо төрөмгийн харилцагчд маань өөрийн хүсэж байгаа зүйлээ бусад хүнээр хийлгэхийн тулд дарамт шахалт үзүүлэх, айлган сүрдүүлэх, эсвэл хүч хэрэглэх зэргийг ашиглах хандлагатай байна гэж тодорхойлжээ. За өөртөө итгэлтэй харилцаа. Өөртөө итгэлтэй харилцаа нь болохоор идэхгүй болон төрмийн харилцааны хооронд орших харилцаа юм. А энэ нь болохоор тухайн хүн өөрийнхөө одоо хэлэх гэж байгаа юм товч үг тодорхой ойлгомжтой ярьж чаддаг, бусдад хүргэж чаддаг ийм хэлбэр одоо харилцааны хэлбэр. Өөртөө итгэлтэй харилцааны үед болохоор бусд хүний бодлоос ялгаатай санааг илэрхийлэх, бусдын сэтгэлийг одоо хямруулах, эвгүйцлийг одоо хөргүүлэхгүй байх тийм одоо шаардлага тавигдсан байдаг. Тэгэхээр өөртөө итгэлтэй харилцаа нь бас таны одоо мэдхий өстой зайлшгүй харилцааны нэг юм аа. За ятгалах, харилцаа дотор ятгалах гэж иймийг бас ярина. Ятгалах гэдэг нь одоо хүнээр ямар нэгэн зүйл хийлгэх, эсвэл бодуулах зорилготой хийлгэж байгаа харилцаа юм аа. Зохиох ёсоор болгоомжтой байдлаар ашигласан тохиолдолд ятгалах нь одоо хүнд хэрэгтэй тодорхой үрөө гэж байдаг. Итгэлтэй харилцах, эсвэл өөрийгөө хамгаалах орлого олонх тохиолдолд эсэргүүцэл ятгалтаа тулгуурдаг. Ятгалах гэдэг маань одоо таны хүсээгүй байхад уруу татах тийм ээ, таны хүсээгүй байхад янз бүрийн одоо гэмт хэрэгтэй ч юм уу, янз бүрийн одоо тэр өнөөгийн байдлаар яригдж байгаа тэр нөгөө санхүүгийн үйлбэр мөрөнд оруулах бүрэн боломжтой. Тэгэхээр та тухайн хүн таныг ятгах байгаагийн цаад санааг нь маш сайн ойлгох хэрэгтэй. Ятгалгаас ер нь хол байх, өөрөнгө гэсэн шийдвэргээ гаргах нь маш чухал юм аа. Тэгэхээр харилцааны чадваруудыг одоо яагаад ярьж байна гэхээр та гэр бүлтэй, өөр хүүхэдтэй, эцэг эхтэй хүн ухраас тийм ээ, бид нар нийгмийн бүхий л одоо шат дараалсан ийм харилцаанд орж байгаа учраас сургууль байна уу, альбом хамт олон байна уу, гэр бүл байна уу, та ахмад настай хүнтэй хэрхэн харилцаж байна, хүүхдтэй хэрхэн харилцаж байна гэдэг дээрээ би бас нэг ийм одоо хувийн одоо энэ юунаас авсан зөвлөгөөгөө хүргэмээр байна. Ер нь бол харилцааны алтан дүрм нь болохоор та яг тухайн хүний төвшөнд очиж харилцах хэрэгтэй. Жишээлбэл тийм ээ, ахмад настай хүнтэй харилцаж байвал одоо тухайн хүний хүндэтгэх, тухайн хүнийг сонсох, тэр одоо тэр хүний хэлж байгаа ямыг үл хөндөтгсөн байсан ч та бол тэр харилцааны алтан дүрмийг бас баримтлахын зүйтэй. Жишээлбэл хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй харилцахад та бол тухайн хүмүүсийн төвшөнд очиж, тухайн хүмүүсийн сэтгэл санааг нь суудалж тийм ээ, яг тухайн хүний байдалд очиж харилцвал та бол илүү их амжилтанд одоо хүрнэ гэдгийг бас хэлмээр байна. Сургууль хүмүүжүүлэгч багш нар хэлэхэд бол харилцааны алтан дүрм нь одоо хүүхдийн одоо сургууль хүмүүжүүлэх үйл явцад маш чухал. Та бол тухайн хүүхдийн одоо эцэгийнхээ дараагийн зөвлөгч, хамтран туслагч, одоо найз нь тийм ээ, нэг ясан доо. Тэгэхээр харилцааны алтан дүрм нь болохоор өөрөө та тухайн хүний зөвлөгч бай, найз нь бай, дотн харилцаатай бай гэдгийг бас зааж байгаа учраас багш нар маань үүнийг одоо тэр сэтгэл судлалын ухаанаар ч мэднэ гэж ойлгож байгаа. Харилцаа нь бол өнөөдрийн одоо таны нийгэмд, гэр бүлд хамт олон дотор амжилт олох хамгийн үндсэн одоо гол шалгууруудын нэг юм аа. Таны харилцааны одоо чадвар, таны одоо харилцааны чадвараараа таны ажлыг үнэлж болно. Таны одоо тэр хамт олон дотор өөрийнх нь одоо олсон байр суурь тийм ээ, тэр байр сураас чинь шууд хамааралтай учраас харилцаагаа сайжруулахыг одоо хэн болох хүнээс хүсье гэж хэлий. Харилцаа гэдэг нь заа